За хөдөлмөрийн тухай үйлдэлээр одоо цаасан цөөх болж байгаагаа мэдчихэж байгаа. Нийгэм ч гэсэн одоохондоо ойлгох болоогүй байгаа ч гэсэн харж байгаа. Нийгэмд сонсогдож байгаа хүмүүс бараг намайг өөрийгөө хамгаалаад ярьж байгаа байх гэж олонх нь бодож байгаа бах. За яг тэр бол яг. Тэгээд зөрчлийн тухай үйлдэлээр ч гэсэн тухайн үед намайг их бүр орой үдшийн цагаар олон хүн тойрч уулчаад ч гэсэн доромжилж исэн зүйлүүд байгаа. Өнөөдөр зөрчлийн тухай үйлдэлээр өршөөлийн хувь батлах хэмжээнд хүрсэн байгаа шүү дээ. Өршөөлийн хувь батлах хэмжээнд хүрсэн байгаа. Тэгэхээр одоо тухайн үед над руу дайр давшилж исэн хүмүүс өнөөдрийнхөө нөхцөл байдлыг ойлгож байгаа билгүй дээ. Миний өөдөө сараа сууж байгаа ч хүмүүс байгаа. За яг зөрчлийн тухай юу хөдөлмөрийн тухай үйлдэл дээр би бол одоо танхимд үнэхээр одоо ойлгож байгаа, дэмжлэг авахгүй гэдэг мэдчихэ. Тэгээ би хуйланд бол одоо яг хуйлын дагуу л явна. Одоо ганцаа юу алаа гээд нэг ширээ мэрэгэ нүдэд орилж чарлаад ах юм байхгүй. Одоо чи угаасаа хуйл хилцдэг замирч орчмаар л явна. Тэр бол одоо тэрийгээ бол одоо мэддэг байх хэвээр гэж ойлгож байгаа. Гэтэ энэ бол хүний ер нь хөдөлмөр ирэх сонирхол одоо саяны ингээд ковидын хуйлгээ таралтай. Тэгээ энэ ковидд одоо шаардлагатай байгаа хөрөнгө мөнгө хэн гарах юм? Бид нар ер нь бие хилээд байгаа төсвийн алдагдлыг аж ахуй нэгжүүд оо хаадаг байвал энэ зүг тогтолцоо. За яг хуу томоохон хөрөнгө оруулалт руу бол зээл тусламж орох хэвээр. Энэ бол дэлхийн нийтийн зарчим. Өнөөдөр бид нар төсвийн алдагдлаа зээл тусламжаар хааж байгаа. Энэ чинь өөрөө өрнөөс өрний хооронд амьдарч байгаа. Төсвийн алдагдлаа ядаж татврынхаа хэмжээгээр хаацсан байж ийж дараа нь хөдөлмөрийн хувьд ингэж ярих хэвээр. Гэхдээ 78% нь би бол дэмжиж байгаа гэдэг илэрхийлж байгаа. Бүгдийг дэмжихгүй байгаа юм шиг нийгэмд харагдуулаад нэг удаа сунгаад За, Зөмлийн Ганбаатар шүүнд нэмэлт 1 минут. Тэгэл энэ үйлдвэрчний эвлэлийн байгууллага тэр залуучуудаараа янз янз юм бичүүлээл. Тэг одоо надад энэ байна л та. Тэгэл одоо нийгэмд одоо капиталист, шулаач мүлжөөч гэдэг юу гэнэ үү юу гэж гэнэ. Өдөнтэй хуйланд ч мэтгэлцэж оролцож болохгүй юу? Тэгэл янз янз хил амаар дормжлоод одоо. Одоо болох хэрэгтэй дээ. Асуудлыг зөв өнцгөөс нь харах хэрэгтэй. 2-3 жилийн дараа нийгэмд одоо ороод ирсний дараа та энэ сууж байгаа олон хүмүүсээс би асуунаа. Яг хүмүүсийн амьдрал дээр тулаад ирэхлээр юу болох вэ? Ялангуяа хүнд үйлдвэрлэл шүү. Үйлдвэрлэлийн салбар. Хүнд хүчин ажил хийдэг хүмүүс ойлгохгүй хүмүүстэй бол би нэгтэй гэж одоо дамжаагүй энийг ч мэдрээгүй дамжаагүй хүмүүс ч одоо хилээд ойлгохгүй шүү. Тэгээд одоо хууль гараад батлагдаад тэр нь ингээд яг өөрт нь ингээд мэдрэгдээд нийгэмд мэдрэгдээд өөрсдийн чимгээд ирэхлээрээ тэгээд Ганбаатар ажил олгогч эстэй холбоо нь ямар байр суурь байна? 88 Ганбаатар их хурлын гишүүдийн энэ өдрийн одоо амрыг ирья. Тэгэхээр хөдөлмөрийн тухай том хууль бол одоо ингээд батлагдах эцсийн шатанд орж ирж байна. Одоо ажил олгогч эзэн байгууллага бид нар бол энэ хуулийг бол батлуулъя гэсэн байр суурьтай байгаа. Ганбаатар гишүүний сандыг ч гэсэн бид нар бол ойлгож хүлээж авч байгаа. Энэ хүн бол одоо бизнесийн хүрээнд бас учирж болох зарим нэг зарлт хүндрэлийн асуудлаар маш ажиллах санал гарсан гэдгийг бол бид ойлгож байгаа. Тийм учраас бид нар бол одоо энэ хуулийн хүрээнд бол одоо үйлдвэрчний нэмэлт засгийн газар худал ажилын танхим холбогдох байгууллагуудын зөвлөлдсөн энэ хувилбараар энэ хуулийг батлуулъя, баталж өгөөч гэсэн ийм үсэлтэй байгаа гэдэг бол хэлье. Ер нь энэ хуулийн болвол 94-95% нь бол ажил олгогчдод бол дэмжиж байгаа. Санал нийлэхгүй асуудлууд байгаа. Энийг одоо төр ингээд эрх мэдлийнхаа хүрээнд шийдэхэд бол бид нар дагаж мэдүүлж мөрдөж ажиллана гэдгийг хэлье. Баярлалаа. Одоо захмаар